Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн MNB World төсөл болон Монгол дахь нэгдсэн үндэсний байгууллагатай хамтран хэрэгжүүлж буй тогтвортой хөгжлийн талаар ярилцах нэвтрүүлэгт тавтай морил. Өнөөдөр бид хөгжлийн талаар ярилцсан. Тэр тусмаа дэлхийн хөгжлийн талаар ярилцсан. Дэлхийн улс үндэстэн ард түмэн бүгдээрээ хамтдаа ямар хөгжил рүү зорж тэмүүлж байгаа талаар ярилцах болно. In September 2015, all the world's governments at the United Nations adopted the 2030 Agenda for Sustainable Development and its 17 Sustainable Development Goals. The total number of targets is 169. The SDGs cover a broad range of social and economic development issues, universal, inclusive, and indivisible. The agenda calls for action by all countries to improve the lives of people everywhere around the globe. These sustainable development goals include 1. No poverty. 2. Zero hunger. 3. Good health and well-being. 4. Quality education. 5. Gender equality. 6. Clean water and sanitation. 7. Affordable and clean energy. 8. Decent work and economic growth. 9. Industry, innovation and infrastructure. 10. Reduced inequality. 11. Sustainable cities and communities. 12. Responsible consumption and production. 13. Climate action. 14. Life below water. 15. Life on land. 16. Peace, justice and strong institutions. 17. Partnerships for the goals. Тэгвэл энэхүү зорилгуудад Монгол улс нэгдснээр монголчууд бид Монголын ард түмэн ямар үүрэг хариуцлага хүлээж байгаа вэ? Сүүлийн 2 жилд ямар ажлууд хийгдсэн болоод ирээдүйд ямар ажлууд хийгдэх талаар ярилцахаар манай студид Нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь суурин зохицуулагч, Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч, хадагтай Бяте Транкман, улсын их хурлын гишүүн, тогтвортой хөгжлийн дэд хорооны дарга, хадагтай Ундра, үндэсний хөгжлийн газрын хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцээний дарга, хадагтай Должин сүрэн, Хас банкны Эко банкны хилцээний захирал, хадагтай Туул нар хүрэлцэн ирээд байна. Тогтвортой хөгжлийн зорилгод нэгдсэн анхны улсуудын нэг бол Монгол улс. Сүүлийн 2 жилд Монгол улсын хувьд одоо төлөвлөгөөн дээр ямар зөвлөх тийм ажлууд байна. First of all, let me thank you for organizing this very important consultation. I'm delighted to be here and to be part of this conversation. And maybe before we go into next steps, it's good to recognize and acknowledge Mongolia for indeed taking initial steps on the road towards the Sustainable Development Goals and making the vision that the Sustainable Development Goals portray, which is the vision of a world without poverty, a world where everyone can benefit from development and where we protect the environment for future generations to come. So to make that vision reality in Mongolia. As you said, Mongolia is indeed an early adopter. It translated the global goals, the 17 global SDGs, into its own policy document, the Sustainable Development Vision 2030, as early as February 2016. So merely 6 months after the adoption of the global goals in September 2015 at the UN. And it has also established a dedicated institution, the National Development Agency, to support the long-term planning and design of coherent policies for the SDGs. So now I think in terms of next steps, what we need to look at is basically making sure that that vision gets translated into concrete development plans, into sectoral policies, and also into the budgets to make sure that resources for the realization of the goals are actually put behind that agenda. And I think
firstly, what will be required is really looking at very comprehensive overall development strategies. So taking the vision, translate it into a development strategy that can ensure that while the country is focusing on economic stabilization, the social sector and environmental aspects of the agenda are also taken care of. I think the other point is the financing, right? It is a very complex agenda. Money matters, and we know from the global studies that 70% of the financing will have to come from private sector. We're looking at $3.5 to $4.5 trillion per year for just the key sectors: food, nutrition, education, health, infrastructure. So one of the things to consider for all countries is how to ensure the conditions for investments from the private sector, and in particular attracting finance, private sector finance, towards sustainable agendas, towards the environment, towards green economy. And I think the other point is working on the monitoring and evaluation, right? It's not enough to have the plans. We also need to be able, because we're looking at a 15-year period for the SDGs, we need to be able to make sure that we track over time. So putting the data in place and the monitoring and evaluation systems that can track this progress, assign the 169 targets to specific institutions, line ministries, to take care of the progress and also be able to report on where they stand on a regular basis. That will be very important. And I think lastly, because it is such a complex agenda and there's so many actors involved, government, private sector, civil society, citizens, what will be important is also a very strong coordination structure for political decision making that basically brings all these aspects together and can make sure that the vision is translated into concrete policy action. And I think there again the experience is that this works best when the agenda and the decision-making structures and the coordination are anchored at the highest level of government, meaning in Mongolia's case at the level of the Prime Minister and the cabinet. To take these steps, what are the main challenges from your experience working in Mongolia? A complex agenda. I think some of the institutional structures aren't that clear yet. So that's one key area. Also making sure that, you know, again, we're sort of breaking down the targets and the indicators and that everyone knows what they need to do. That has to go through a consultative process. It's not a sort of blackboard type of design. One needs to actually have a conversation around this. These conversations are starting to happen, but we're not quite there yet. Тэгэхээр дараагийн асуулт хадагтай ундраагаас асуулт, хууль эрх зүйн орчинд тогтвортой хөгжлийн зорилгоодыг дэмжих ер нь ямар хууль дүрмүүд батлагдчихад байгаа вэ? Та жишээ татаж ярил. За нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхийн тулд бас Монгол улс манлайлал оролцож хамгийн ихэнд оролцохыг илэрхийлсэн улсуудын нэг байгаа. Тэгээ энийгээ бас баталгаажуулж хийсэн маш чухал алхам бол Монгол улсын их хурлаас батлагдсан Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 гэсэн бичиг баримт байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид энэ тогтвортой хөгжлийн зорилтуудыг хууль болгоод баталсан, тэрийг хэрэгжүүлэхийн төлөө зорж эхлээд байна. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын 17 дээр 169 зорилт нь манай Монголын хувьд бол бичиг баримтын хэлбэртэй орохдоо 4 бүлэг 44 зорилт хэлбэрээр орсон байгаа. Тэгэхээр харахад тооны хувьд ондоо юм шиг боловч агуулгын хувьд үндсэн үзэл санааны хувьд бол нэлээд сайн туссан гэж ойлгож байна. Зарим заалтууд Монгол улсын хувьд бол бас хамаатай биш. Жишээлбэл далаа тэнгистэй холбоотой заалт нь шууд хамаарахгүй боловч одоо усны доорх амьдрал гэхээр манайх загас, нуур, гол мөрөн гэд мэдээж бас энд тодорхой хамаарах заалтууд бий. Тэгэхээр Монгол улсын маань хувьд бол бас бид
улсын хурлын бүтцийн байгууллага доктортой хөгжлийн дэд хорог байгуулан ажиллаж энэ үүднээсээ бас засгийн газар хариуцсан агентлаг үндэсний хөгжлийн газар бол бас хариуцсан ажиллаж байгаа нь зүйтэй. Мөн засгийн газрын хүрээнд бол яг доктортой хөгжлийн зорилтуудыг хариуцсан яамдуудыг энэ зорилтыг хариуцсан гэдгийг бол үүргэжүүлсэн. Тодорхой хэмжээнд бас үүргээ бас сайн биелүүлж байгаа гэж хэлж болно. Салбар болгон харилцаа адилгүй байна л та. Мөн түүнчлэн доктортой хөгжлийн зорилтуудын одоо мэдээллийг эмхтгэх, цэгцлэх энэ дээр бол бид одоо прогресс хийж гэнэ үгүй юу, ахис дэвшиж гарч гэнэ үгүй юу гэдгийг харахад бол бид бас хаана байна гэдгээ, хаанаас хаашаа явж гэнэ гэдгээ баримталж мэдхэд бол мэдээлэл их чухал. Тэгээ зөв бодиттой мэдээлэл. Энэ үүднээсээ бас улсын хурлаас томилогддог одоо бүтцийн байгууллага үндэсний статистикийн хороо бол бас ажиллаж ирсэн. Мэдээллийг бол эмхтгэж цэгцлэн олон нийтийн хүртэл болгож бас вебсайтаар болон бусад хэлбэрээр дамжуулан хүргэж байгаа. За яамдуудын хувьд бол одоо хариуцсан салбарууд бол харилцан адилгүй байгаа гэж бас би хэллээ. Энэ дээр бол их хурлын бүтцийн байгууллага доктортой хөгжлийн дэд хорооны хийх үүрэг бол мэдээ засгийн газрыг энэ чиглэлээр одоо өөртөө бид хянаж хаанаас хаашаа явж гин хангалттай ахис дэвш гарч гин үү гарахгүй байгаа бол юун дээр нь бид доголдоод ямар зорилгоо бид бас биелүүлэх тэр зорилт маань биелж гинэ гэдэг дээр бас хяналт тавьж ажиллах шаардлагатай байгаа. Тэгэхээр доктортой хөгжлийн дэд хорооны тухайд бол энэ дээр мэдээ засгийн газарт хуулийнхаа дагуу мэдээлэл ирүүлэх талаар мэдээ сайдуудыг ирж мэдээлэл хийх талаар агентлагийг бас энэ дээр харилцан хамтарч бас ажиллана. Түүнээс гадна ажлын шугамар хийгдэх энэ ажлуудаас гадна одоо Монгол улс маань бас ямар хуу зорилтоо биелүүлээд эсвэл ямар ахис дэвш гаргаж байгаа талаараа нэгдсэн үндэсний байгууллагын одоо өндөр түвшний уулзалтанд очиж мэдээлэл хүргэх бид өөрсдөө бас олон улсад хаана явъя гэдгийг мэдэх шаардлагатай байгаа. Энэ дэр хараахан энийг бол хийгээгүй. 2016 онд хийсэн орнууд би 2017 онд одоо миний санаж байгаагаар бол 68 орн мэдээлэл хүргэсэн байгаа. Тэгэхээр 2019 оны 6 сард нүүбийн өндөр түвшний уулзалтын үеэр манай Монголын засгийн газар улсын хурлаас одоо холбогдох албан тушаалтнууд бид ямар нөхцөлтэй ажиллаад хэр зэрэг сайн ажиллаад байгаа юм. Хэрвээ ахис дэвшиж гарахгүй байгаа бол чухам юун дээр вэ гэдэг дээр бас өөрсдөө очиж бас өөрсдийнхөө байр байдлаа илтгэх, харуулах ийм бол шаардлага бас байгаа. Тэгэхээр бид бол анхны санаачилж одоо энийг хүлээж авсан улсуудын нэг гэдэг. Бид бол тэр манлал, тэр ирч хүчээ сулруулмааргүй. Тийм учраас бас өөрсдийнхөө зүгээс одоо гаргаж байгаа амжилт ололтой олон нийтэд хүргэх дэлхийн тавцанд гаргаж тавих бол шаардлага байна. Тэгэхээр хатагтай Должин сүрэнгээс асуув. 2030 оныг хүртэлх Монгол улсын тогтвортой хөгжлийн бодлого хэрхэн төлөвлөгөө болон хэрэгжиж байгаа вэ? Яг хэрэгжилтийн явц нь ямар ажлаар дүгнэгдэж гарч байна вэ? Сүүлийн 2 жил жишээлбэл. За дэлхийн доктортой хөгжлийн зорилт гарснаас хойш Монгол улс доктортой хөгжлийн үзэл баримтлалаа их хурлаар бол баталсан. За ерөнхийдөө бид нар сая үндэсний хөгжлийн газар дээр дэлхийн доктортой хөгжлийн зорилттой манай доктортой хөгжлийн үзэл баримтлал хэрхэн нийцэж байгаа юм бэ? Энэ хоёрын уялдаа хэр байна вэ гэдэгт бол дүгнэлт хийж үзсэн. Эндээс ингээд үзэхэд ер нь бол нэг 45% нь бас хангалттай тусч чадаагүй байна гэсэн юм дүгнэлтийг бол гаргаж байгаа. Тий. Тэгэхээр зөвхөн доктортой хөгжлийн үзэл баримтлалыг хэрэгжүүлснээрээ бид нар дэлхийн доктортой хөгжлийн зорилтыг бас хангалттай хэрэгжүүлж чадахгүй нэ гэсэн зураг л да. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг вэ гэхээр бид нар хэрвээ дэлхийн доктортой хөгжлийн зорилтыг одоо бүрнээр нь хэрэгжүүлэх юм бол бид нар дунд хугацааны одоо нэгдсэн цогц уялдаатай дунд хугацааны бодлого болон салбаруудын бодлогоор дамжиж үүнд тусгуулж ээж бас ингэж хэрэгжүүлж үр дүн гаргах шаардлага бол үүсэж байгаа. За тэгэхээр энэ дээр хууль дүрмэн дээр дахиад өөрчлөлт, нэмэлт өөрчлөлт оруулах хэрэг гарч ирэх гэсэн үг. Дэлхийн доктортой хөгжлийн зорилтын одоо хүрэх түвшин зорилтуудыг нэг ингээд сугалж аваад хэрэгжүүлэх боломжгүй. Ягаад гэхээр эдгээр хоорондоо нэгт уялдаатай. Тийм учраас бодлогын уялдааг хангах бол заашгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр дэлхийн доктортой хөгжлийн зорилт гарснаас хойш дээр нь Монгол улсын урт хугацааны бодлогын бичвэрийн доктортой хөгжлийн үзэл баримтлалын улсын хурал батлагдсан боловч тэрнээс өмнө гарсан маш олон бодлогын бичвэрнүүд байгаа Монгол улсад. Тэгэхээр эдгээр бодлогын бичвэрнүүдийн уялдаа нь ямар байгаа нь тэр эдгээр бодлогын бичвэрнүүд зорилтоороо энэ одоо дэлхийн доктортой хөгжлийн зорилттой нийцэж гэнэ үгүй юу гэдгийг нь үнэлэх шаардлага байгаа. Үнэлээд аль хэсэг нь нийцэж гэнэ, аль нь одоо нийцэхгүй байна. Нийцэхгүй байгаа бол аль хэсгээр нь одоо шинжилтүүд хийх шаардлагатай байна гэдгийг гаргах шаардлага байгаа. Тэгэхээр мөн үндэсний хөгжлийн газар мөн манлайлаад энэ одоо байгаа хүчинтэй байгаа 162 бодлогын бичвэрнүүд байгаа Монгол улсад.
улсын хэмжээний. Тэр энэ 162 бодлогын бичвэрнүүдийг одоо үнэлэх ажлыг эхлүүлэх гээд бас хийгээд явж байгаа. Тий. За үүнээс гадна энэ доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 манай улсын хурлаар баталсан. За дээр нь дэлхийн доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх нэгдсэн дунд хугацааны төлөвлөгөөг боловсруулах ажлыг мөн үндэсний хөгжлийн газар хийгээд эхлүүлээд ингэж явж байгаа. Эхлүүлчихсэн байна. Тийм үү. За яг нэгэн төлөвлөгөө байдлаар явж байгаа гэж ойлгож болж байна. Тэгэхээр яг үр дүнд хүрчихсэн төсөл хөтөлбөрүүдийн талаар та сүүлийн 2 жилд хэрэгжчихсэн төсөл хөтөлбөрүүдийн талаар таны дурдаач. За одоо яг дэлхийн ер нь бол одоо энэ алсын харааны бодлогын зорилт байгаа шүү дээ, дэлхийн доктортой хөгжлийн зорилт. Тэгэхээр энэ зорилтод яаж хүрэх юм бэ гэдэг замын зурглалаа эхэлж гаргаж ийж тэрэндээ чиглэсэн бодлогын үйл ажиллагаа төсөл хөтөлбөрүүдийг чиглүүлэх шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр одоо мэдээж хэрэгсэн өнгөрсөн 2 жилийн хугацаанд засгийн газраас тодорхой төсөл хөтөлбөрүүд бодлого арга хэмжээнүүд бол хийгдсэн. Тэгэхдээ эдгээр нь бас яг тэр зорилт руугаа нийцэж гэнэ үгүй ээ гэдэг дээр бас үнэлэлт өгөх шаардлагатай юм л да. Тэгэхээр Монгол Улсын доктортой хөгжлийн үзэл баримтлалыг их хурлаар батлахдаа одоо яг эдгээрийн хэрэгжилтийг 2 жил тутам одоо хүнлэнгийн үнэлгээг хий. Тэгээ энэ ямар дүнтэй явж гинэ гэдгийг улсын хурлд тайлгнаа гэсэн юм тогтоол байдгийг. Тэгэхээр одоо энэ 18 ондоо энэ үзэл баримтлал 2030-ийн хэрэгжилт ямар байна гэдгийг тэр үнэлгээг бол засгийн газар хийх юм аа. Хатагтай туул танаас асуух асуулт байна. За доктортой хөгжлийн зорилгоодыг хэрэгжилт дээр түрүүн хатагтай Транкман бас хэлсэн хувийн хвшлийн оролцоо маш чухлаа. Тэгэхээр хувийн хвшил энэ доктортой хөгжлийн зорилгууд дээр хаанаас нь яаж оролцох ёстой вэ? Ямар хэлбэрээр оролцох ёстой юм бэ? За, ер нь бол хувийн хвшлийн үүрэг оролцоогүйгээр энэ бүх зорилт биелэгдэнэ гэж байхгүй л тийм. Тэгэхээр хувийн хвшлийн оролцоо бол маш чухал үүрэгтэй гэж би бодож байна. Тэгээд яг одоо энэ хувийн хвшил тэгвэл энэ маань одоо ямар нэгэн өөрсөнд нь бас нэг ач холбогдолтой өөртөө бас нэг итгэл үнэмшилтэй гэж биш орно тий. Тэгэхээр тэр нь юу байх вэ гэхээр ерөөсөө л хувийн хвшил гэдэг чинь бол бүгд л бизнесийн байгууллага. Тэгэхээр энэ бизнесийн хэрэг урт хугацаанд доктортой авч явъя гэж бодж байгаа бол энэ яг энэ доктортой хөгжлийн энэ зорилтуудад нийцсэн. Одоо өөрөөр хэлбэл байгаль орчин дээлтэй. Байгаль орчин дээлтэй гэдэг нь болохоор байгалийн нөөцийг хэмнэдэг, байгаль орчноо бохирдуулдаг тий. Зөвхөн одоо байгаль орчин дээлтэй биш, бас нийгэм дээлтэй. Нийгэм дээлтэй гэдэг нь болохоор одоо хариуцлагатай ажил олгогч байх, хуулиа дээлдэг, биелүүлж чаддаг юм байх. За энэ бүхэн бол ерөнхийдөө доктортой хөгжлийн үзэс наа. Тэгэхээр энэ бүхнийг мөрдөж одоо ойлгож ингэж энийг одоо өөрийнхөө концепц болгоод явж чадсан ийм бизнесүүд бол урт хугацаанд илүү доктортой байна. Тэр утгаараа илүү амжилттай явна гэсэн. Энэ хувийн хвшлүүдийг ямар нэгэн байдлаар дэмжих хэрэгтэй. Тэрнээсээ гадна бас энэ хувийн хвшлүүдэд орчноороо дэмжих хэрэгтэй гэж үү? Тийм, дэмжлэг бол ерөнхийдөө хоёр талтай байх хэрэгтэй, хоёр зүйл байх хэрэгтэй гэж бодож байна л да. Нэг нь болохоор мэдээжийн хэрэг одоо бодлогын дэмжлэг. Энэ бол нөгөө бодлого боловсруулагчдын зүгээс дэмжлэг байх хэрэгтэй. Дээрээс нь санхүүжилт. Энэ бол маш чухал. За тэгээ яг хуу өшөө бас нэг айгүй хүмүүс орхитуулаад байдаг болохоос өөр нэг айгүй хэрэгтэй зүйл нь болохоор хувийн хвшлүүдийг одоо яг энэ зүгт анхаарланд хандуулах тий. Тэгээд одоо илүү одоо ямар ач холбогдолтой юм гэдэг энэ ач холбогдлыг ойлгуулах ийм зүйлүүд бас нэлээд хийх шаардлагатай. Мэдээллийг түгээх. Ялангуяа хувийн хвшлүүд рүү хандсан мэдээлэл түгээх хэрэгтэй. За манай хувьд болохоор нэгэнт бид нар банк арилжааны банк учраас санхүүжүүлэгч байна. Тэгэхээр бид ч гэсэн мөн хувийн хвшлийнхээ үүднээс энэ одоо бизнесээ урт хугацаанд тогтвортой ингэж авч явахын тулд бол бид ерөөсөө хариуцлагатай санхүүжүүлэгч байх хэрэгтэй юм байна. Гэдэг үүднээс бол ер нь баг анх байгуулагдахтаа Хас банк их дэлхийн эрдэнэт хүмүүн эрүүл ашиг гэсэн юм 3 талд ийм эрхэм зорилго дэвшүүлээ. Тэгээ энийхээ хүрээнд яг манай Эко банк болохоор энэ их дэлхий гэдэг эрхэм зорилгын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг ийм бизнесийн нэгж нь. За тэгээд бидний гол одоо ойлгож аваад зориод хийх гэж явж байгаа зүйл нь болохоор за ерөөсөө энэ доктортой хөгжлийн энийг ойлгоцсон одоо яг ийм төслүүдтэй байгаль дээлтэй ийм бизнес хийх гэж байгаа ийм төслүүдтэй ийм хувийн хвшлийнхнийг бид нар одоо санхүүжилтийн талаас нь илүү дэмжиж илүү хөнгөлөлтөө зээлээр одоо санхүүжүүлдэг ийм болох хэрэгтэй юм байна. Тэгэх юм бол бизнесүүд хэрэг бид одоо бизнесээ илүү ногоон болгоод
одоо ямар арга хэмжээ авбал энэ санхүүжилтийн хөтөлбөрт энэ зээлийг авах боломжтой болох вэ гэдэг дээр өөрсдөө бодоод толгойгоо ажиллуулж эхэлнэ. Ер нь бол бидний зорилт нь юм. Тэгээд 2009 оноос бол бид энэ Эко банкны нэгжийг хас банк байгуулад үндсэндээ энэ 2009 оноос хойш ерөнхийдөө яг энэ ногоон санхүүжилтийг хийх энэ бэлтгэл ажлуудыг хийсэн. Яагаад вэ гэхээр одоо яг энэ доктортой хөгжил гэдэг чинь өөрөө маш их юм чухал асуудал болсон учраас ерөнхийдөө энэ одоо хөрөнгөний урсгал, санхүүжилт энэ бүхэн бол иш их чиглэж байна л да. Гэхдээ энэ бүхэн бол яг одоо зүгээр л нэг хөрөнгө мөнгийг хэрэглээд ийм хэмжээний одоо зээлээр ийм төслийг санхүүжүүлээд боллоо гэдэг юм биш. Энэ бол яг одоо зорилго нь концепц нь бол их өөр санхүүжилт байдаг. Яагаад гэвэл яг одоо ямар үр дүн гаргасан, импакт үзүүлсэн, хичнээн хэмжээний хүлэмжийн хийг бууруулсан одоо яг энэ бүх үр дүнгээ бас тайлгнаж авах хэрэгтэй байдаг. Тайлгнаж авах. Тийм. Тэгж чадахгүй бол бас энэ санхүүжилтийн хүсэр бас одоо олдохгүй гэсэн. Олдохгүй гэсэн. Тэгэхээр энд бас Монгол улс бэлдээд бид нар нэгэнт одоо ийм санхүүжилтийг хийх бол энэ одоо чадвараа бий болгох хэрэгтэй. Ер нь Монголын хувийн хвшлүүдийн дунд нэг бас нэг юм хандлага бий штэ. За энэ доктортой хөгжлийн зорилгоуд чинь улс төр те тэгээд нүүбийн л ажил байх гэдэг ч юм уу. Бид нэх оролцоод яах вэ гэд. Доктортой хөгжлийн зорилгыг хувийн хвшлүүд өөрсдөө дэмжснээр тэдэнд ямар ашиг, яг тодорхой ямар ашиг одоо long term буюу удаан хугацаанд юм уу, ойрхон хугацаанд гарах ашигуд ямар ашигуд тодорхой ярих юм бол одоо жишээ нь яг одоо манай санхүүжүүлж байгаа одоо энэ хүлэмжийг бууруулах гэдэг байгаа тийм. Энэ болохоор цаана дандаа одоо шатад түвшнээс бий болгож байгаа эрчим хүч хэмжээдэг. Энэ нь өөрөөр хэлбэл одоо эрчим хүч дулааны хэмжээнэ гэдэг маань өөртөө цаана нь одоо тэрэн төлж байгаа зардлыг бас хэмжээдэг тийм. Тэгэхээр яг хуу ингээ бусад одоо яг ямар нэг эрчим хүчний хэмнэлтгүй ийм технологи бүтээтгүнтэй харьцуулах юм бол яг одоо хөрөнгө оруулалт нь өндөр юм шиг боловч одоо урт хугацаанд яг тухайн бизнест бол илүү зардлыг нь хэмнэж байдаг нь маш хэмнэлттэй байдаг. Монгол улсын хэмжээнд яг одоо энэ уур амьсгалын санхүүжүүлэгч одоо уур амьсгалын ногоон сангаа санхүүжүүлэх боломжтой ийм одоо ямар төсөл хөтөлбөрүүд байна вэ гэдгийг ийм одоо нэгтгэж аваад ийм одоо улс орны хэмжээний хөтөлбөр гарч ирэх хэвээр. Бас нэг зүйлийг харж байхад бол маш олон ижилхэн чиглэлийн төслүүдийг энэ тэнд одоо олон бизнесийн байгууллагууд, төрийн байгууллагууд аваад хийгээ явж байгаа. Тэгэхээр энэ чинь бас л нөгөө хүн хүчээ тарамдаад нөөцөө айгүйх одоо юу гэдэг юм илүү үр ашиггүй зарцуулаад байна. Тэгэхээр би яг сая ингээ хүч тарамдаад байна. Олон жижиг одоо жишээлбэл NGO-ууд ч юм уу тийм ээ хүч тарамдаад нэг одоо зорилготой олон байгууллагууд байна. Эднийг нэгтгэх тал дээр танай талаас яг ямар бодлого баримталж хийж байна вэ? За ер нь дэлхийн доктортой хөгжлийн зорилт гэдэг чинь өөрөө нь ер нь бол хөгжлийн зорилт байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энийг бол хүмүүс зүгээр хийсрээр ойлгохдоо бас нэг дэлхийн хэмжээний Монголд хамаарахгүй юм шиг ойлгогдоод байдаг. Тэгтэл эн чинь ерөөсөө л одоо Монгол хүнийг яаж хөгжүүлэх юм бэ? Монгол хүний амьдралыг яаж сайжруулах юм те? Хүнийг яаж боловсруулах, яаж эрүүл хүн бий болгох юм гэх мэтчлэн ингээд яг тухайн хүн дээр бууж ирж байгаа зорилт байгаа. Тэгэхээр эдгээр зорилтуудыг хангахын тулд төр ямар үүрэгтэй юм бэ? Ер нь энэ хөгжлөө хангахын тулд төрийн үүрэг чинь өөрөө юу юм бэ гэдгийг асуудал байна. Энийг хийхийн тулд бид нар тэр хоорондоо ямар уялдаатай байна, яаж энэ уялдааг нь үнэлэхийн гаргаж ирэхийн гэдгийгээ томьёолоод тэгээ тэрэндээ одоо нөгөө санхүүжилтийн зарцуулалтаа хийх, дээр нь төрийн зохион байгуулалтын ажиллагаа хийх ийм ажлуудыг л хийж явах хэрэгтэй. Тэгээд энийг хангахын тулд тэр хувийн хвшлийн оролцоо нь юу байх юм? Яг энэ дээр төр юуг нь хийх юм? Төрийн бус байгууллагуудаар юу хийх юм? Хувь хүмүүст бид нар юуг нь хийлгүүлэх сурталчилгаанууд хийх ёстой гэдэг. Ерөөсөө тэр арга замуудыгаа томьёолох ажил бол ерөөсөө бидний үүрэг юм аа л гэж харж байгаа. Тэгэхээр буцаад ундрмаа дээр асуулт ирж байна л да. Төрийн зүгээс энэ бүхнийг зохицуулах хэрэгтэй. Энэ зохицуулалт тал дээр яг яаж ажиллах хэрэгтэй юм бэ? Бидний хийхгүй байгаа юм нь юу юм? Яг хийгээд байгаа юм нь юу юм? Тийм ээ? Энэ улсын хурлын зүгээс бол одоо хамгийн чухал ажил бол эхний ээлжинд энэ 2 жил тутамд одоо энэ мэдээллийг сонсох явцыг хянах асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бол эхний ээлжинд одоо энэ холбогдох яам, агентлаг ажлын явцыг бол нэгтгэж дүгнэж улсын хурлаар авч хэлцэх асуудал. Тэгээ өөрсдийнхөө одоо хийж болж байгаа зүйлээ үргэлжлүүлэх, эрчимжүүлэх, орхигдож байгааг нь одоо цааш нь зөв болгохын тулд ямар хууль эрх зүйн бичиг баримт дээр анхаарах ёстой юм, өөрчлөх ёстой юм.
Бас нэг чухал асуудал бол төсвийн одоо оновчтой зохицуулалт гэж бол би харж байна. Өөрөөр хэлбэл одоо улсын төсвийг улсын их хурлаар батлахдаа одоо төсвийн салбар хоорондын уялдааг хангах, энэ доктортой хөгжлийн зорилтуудтай нийцэж байгаа хэсэг. Мөн түнчлэн одоо төсөв бол одоо ингээд төсвийг ингэж одоо 11 сард батлахын өмнө 7 сард ингээд анх үржилсэн байдлаараа гарч байгаа шүү дээ. Тэгэх үеэс нь эхлүүлээд төсвийн одоо оновчтой хариуцлагатай байдлыг төсвийн үр ашиг яавал өндөр байх юм. Яавал бид одоо энэ зорилгодоо хүрэхийн тулд хамгийн оновчтой байдлаар зохицуул салбар хоорондын уялдааг сайжруулах бололцоо байна. За мэдээж төрийн зүгээс одоо төсвийг зөв оновчтой хуваарлах, хяналт тавихаас гадна хувийн секторын санаачлага энэ бол маш чухал. Одоо саяхан бас хэвлэл мэдээлэлээр гарч ийн л да. Жишээлбэл үндэсний одоо худалдаа аж үйлдвэрийн танхимаас аж ахуйн нэгжүүдийг шалгаруулахдаа хамгийн одоо топ аж ахуйн нэгжийг жишээлбэл зөвхөн татвар төлсөн байдлаар нь эренбэлдэг байсан бол одоо сая туул захирал хэлж байгаа шиг тэр компани засаглалын асуудал доктортой хөгжлийн зорилтууд дотор маань жишээлбэл ажил эрхлэлт цалин тийм ээ зохистой ажлын байрны асуудал байгаа. Тэгэхээр цалингаа түнчлэн одоо байгаль орчны хариуцлагын асуудал тэр тухайн компани өөрийнх нь үйл ажиллагаа явуулдаг хэлбэр бас байгаль орчны нөлөөлөл ажлагчдын нь хариуцлагатай байдал гэдэг энэ тухайн компани өөрийнх нь соёлтой уялдуулан доктортой хөгжлийн зорилтуудыг хэр зэрэг сайн хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгжвэ гэдгээр нь үнэлт дүгнэе гэсэн юм шинэ хандлага бий болж байгаа нь бол яг л энэ аж ахуйн нэгжүүд дотор зөвхөн ашиг олоод байхаас гадна тэр ашигыг яаж олж байгаа юм бэ? Ямар хэлбэрээр олоод хаанаас хаа үрээд байгаа юм бэ гэдгийг бас өөрөөсөө дүгнэ гэдэг бол их зөв зөвхөстэй. За хамгийн сүүлд бас би иргэдийн хувь иргэн хүний оролцоог бас онцолж хэлмээр байна л да. Зөвхөн төрийн ажил одоо хувийн сектор компани гэж хэлэхээс гадна иргэн болгон үн дээр өөрөө бол бас хандлагаа өөрчлөх юм уу эсвэл хандлагаа сайжруулах чиглэлээр хийж болох ажил бий. Энэ дээр хүүхдүүд ч гэсэн зөндөөх зүйл хийж болж байгаа. Одоо жишээлбэл хэлж яана л да маш жоохон хүүхдүүд хүртэл одоо шүдээ угаахтаа усаа байнга гоожуулаад байхгүйгээр стакан тгээ шүдээ угаавал бага ус зарцуулна гэдгийг цэцэрлэгийн хүүхд ойлгочоод байхад насанд хүрсэн хүн тэгээд байл. Жишээлбэл одоо эрэгтэйчүүд та бүхэн сахлаа авахтаа өглөө усаа ингээд илүү хэмнэлттэй хэрэглэхээс ийм л энгийн зүйлээс доктортой хөгжлийн зорилтуудын биелэлт бол эхэлнэ гэдг нь ойлгомжтой. Монгол улсын хувьд доктортой хөгжлийн зорилтуудад нэгдснээс хойш гаргасан амжилтуудын талаар та дурдаач. You need to take this all into perspective, and I would like to actually reiterate what some of the previous speakers have said, that this is an agenda for everyone, right? Mm-hmm. Government is setting the policy conditions, yes. Right? But ultimately the SDGs are actually, about behavioral changes. They are a different way of approaching the way we as a global community, we live, we behave, we consume, we invest, and we do business. Right? And there are good reasons for everyone to be involved. In terms of achievements, I think 2 years is a short time. Right? But I think I would highlight two things, and then maybe also highlight a couple of challenges where progress is still needed. But what has been good to see is that the government and Mongolia has turned, I think, the page on the economy, right? With the IMF package that the government negotiated, growth has rebounded from just over 1% in 2016 to over 5%, 5.3% in 2017. Mm-hmm. We've also seen unemployment falling in 2016 from 10% to 2017 7.3%. So these are all good indications, right? I think the other success story for Mongolia in general is and it's the first time that we actually have a goal 16 on peace, justice and strong institutions, right? That's the governance goal, right? First time that governance is actually included. From a democracy perspective, Mongolia is a success story, right? It's a beacon of democracy in this region. Now, where there is need for more progress, I would cite two challenges, and they've already been mentioned in a way. One is this whole area of inclusion, and how do we make sure that development progress actually benefits everyone. Mm-hmm. We have seen before the turnaround of the economy in 2016,
and sort of regression 2014-16, we have seen poverty rates rising quite starkly in Mongolia. It went from, in 2014, 1 in 5 people living in poverty, to 2016, 1 in 3 people. So that's 1/3 of the population. We're also seeing the regional gaps widening. Right? Mining is driving, of course, the economy, will drive the economy for the foreseeable future. But we see a widening gap between the resource-rich IMACs like Umnu Govi, where you have a poverty rate of 15%, so way below national average, and other regions like Govi Sumba, where poverty rate is 52%. Right? So you have quite a wide gap. So, and part of the answer will need to be diversifying out of commodities, right? Out of mining, out of commodities, because those are very susceptible to global price fluctuations in the global markets, right? And there again, Mongolia has lots of opportunities, including in the green economy sector. Renewables are a big subject for Mongolia. 260 days of sunshine, right? So solar voltaic technologies, investments that can create jobs. Same for wind. For wind power, there is a lot of potential there, indeed. And of course, that will also make sure, that benefits go back to communities, but also that the economy is put on a more sort of green, low carbon trajectory, which is very important to save the planet. And yes. Of course, the other challenge is climate change. Indeed, Mongolia, and people don't think about it that way necessarily, because we always think, small island states and rising sea levels. But Mongolia is one of the countries most affected by climate change. Over the last 70 years, temperatures have increased by 2.2 degrees centigrade. That's 3 times faster than global average, almost, and that is already over the global threshold that we're trying to avoid as a world community. So what we need in order to address these issues is also to look at how we manage natural resources differently, right? How we move from extraction and how we move from quantity to quality. Тэгэхээр би хамгийн сүүлчийн асуултыг бүгдэнд чинь донд нь тавья. Яг та өөрөө хувь хүний хувьд доктортой хөгжлийн зорилгод нийцсэн ямар өөрчлөлт амьдралдаа ер нь хэрэгжүүлж байгаа вэ? Би бас нэг эмэгтэй хүн учраас гэрийн ажил юм их угааж чинь үсэх хэрэгэлдэг. Тэрнтэй холбоотой ерөнхийдөө усаар хэрэглэлээр нэлээ анхаардаг. Хүн өөрөө хэр зэрэг одоо зарчимтай, одоо ёс зүйтэй, одоо шудраг байх асуудал аюул чухал. Тийм учраас одоо юу гэдэг би өөрөө тийм одоо хүмүүжлтэй ээжж миний үр хүүхэд намайг дуурай. Сүүлийн үед гинт нэг анзаарсан гэхээр юм хөддөж авах юм уу дэлгүүрт ороод байгаа. Жишээ цаас хэрэгсэн бол нэг багчи эргэж боловсруулсан тийм recycled paper байна уугүй юу гэдгийг харж авах хичээж байгаа. Taking always a cloth bag, to when I do my grocery shopping, so that I don't amass. Yes, so that I don't amass all these plastic bags. Хүрэлцэн ирж маш үнэтэй мэдээлэл санаачлаг манай үзэгчидтэй хуваалцсан та бүхэндээ баярлалаа. Ингээд нэвтрүүлгийн төгсгөлд 2030 он гэхэд Монгол улс болон дэлхийн бусад улс орон үндэстнүүд доктортой хөгжлийн зорилготой хүрчгээд дэлхийд даяар тэмдэглэж байх сайхан ерөөлөөр энэ удаагийн дугаараа жаргая.